Оройн төргийн хэмжигчтэй Говийн наран телевизээс бэлтгэн хүргэдэг Говийн мэдээлэл хөтөлбөр эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдөр 12 дугаар сарын 1-ний өдөр дэлхийн нийтээр дохын эсрэг анхаарлаа хандуулах өдөр тохиож байна. Мэдээллийнхэнд хураангуй мэдээллийг хүргэж байна. 12 дугаар сарын 1 дохтой тэмцэх дэлхийн өдрийг манай аймаг тэмдэглэн өнгөрүүлж байна. Манай аймагт малчтын зөвлөгөөн болж байна. Сургууль өмнөх боловсролын багш нарын дунд туслах солилцоог боллоо. Ахмад наснуудад эрүүл мэндийн үзлэг хийж байна. Сургууль завсарласан 62 хүүхдэд ерөнхий боловсрол олгохоор суралцуулж байна. Эдгээр болон бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүй одоо та бүхэн хүлээн авч үзсэн үү? Эхний мэдээ дэлхийн нийтээр дохын эсрэг анхаарлаа хандуулах өдөр тохиож байна. Манай аймаг бие сэргийлж чадна харин та урандаар тэмдэглэн өнгөрүүллээ. Жил бүрийн 12 дугаар сарын 1-ний өдөр дохтой тэмцэх дэлхийн өдөр тохиодог. Манай аймаг энэ жил хүний дархлал хомсдлын вирус дархлын олдмол хомсдлоос сэргийлэхээр бие сэргийлж чадна харин та урандаар энэхүү өдрийг тэмдэглэн иргэдийн анхаарлыг ил өдөрт хандуулж байна. Энэ өдрийг тохиолдуулан манай аймгийн улаан загалмай хорой, эрүүл мэндийн газар, аймгийн засаг даргын тамгын газар хамтран 500 гаруй хүнийг хамруулсан дохын эсрэг эв санаа нэгдэл, итгэл найдварын бэлэг тэмдэг болсон улаан тууз аялуулах ажиллагааг 50 жагсаалын хамт зохион байгууллаа. Бид сэргийлж чадна харин та. Энэ өвчин бол одоо Монгол улсын хувьд хамгийн тархал багтай байгаа боловч хамгийн өндөр эрсдэлтэй байгаагаараа дэлхийн аимшиг төрүүлж байдаг. Сүүлийн 15 жилд одоо энэ тархалтыг бууруулах одоо халдвар ихсэх явдал бол одоо 50% буураад байгаа гэсэн манай Монгол улсын хувьд бол бас бага насны өсвөр үе охтууд хөвгүүд бас өвдөх тал нэлээд бас анзаарэгдэж байгаа. Тийм учраас одоо бид нар хүн болгон одоо өөрийгөө амьдралынхаа жолоог зөв атгах гэж ярьдаг. Тэгээд одоо эрсдэлтэй алхам хийхгүй байхыг одоо та бүхнээсээ уриалж байна. Дэлхийд бол хамгийн өндөр тархалтай улс бол Өмнөд Африкт байгаа. Түүний дараагаар Хятад, Орос, Америкийн нэгдсэн улс гэж явцдаг. Энэ өндөр тархалтай хоёр том гүрний гол байгаагаараа манай Монгол улс халдварын бол маш өндөр өрсөлдөлтэй байдаг. Тийм учраас монголчууд маань одоо бие хичээгээд өөрийгөө сэргийлж чадах юм бол одоо агаар тусдын замаар халддаг биш тийм ээ. Зөвхөн бэлгийн замаар цус тусан бүтээтгүүнээр халддаг учраас хүн болгоны нэг сэргийлээд байх боломжтой юм аа. Монгол улсад хүний дархлал хомсдлын вирусын анхны тохиолдол 1992 онд илэрч байсан бөгөөд өнөөдрийн байдлаар нийт 249 тохиолдол бүртгэгдсэн байна. Тус тохиолдлуудын 98% нь бэлгийн замаар халдвар авсан учраас иргэд урьдчилан сэргийлэх арга хэмжээнд анхаарал хандуулах нь чухал юм. Нийт халдвар тээгчийн бүртгэгдсэн иргэдийн 62%-ийг 25-аас 30 насны залуучууд эзэлж байгаа бол 80%-ийг эрчүүд эзэлдэг байна. Дараагийн мэдээ 2 жил тутам зохион байгуулагддаг 15 сумын малчтын зөвлөгөө 70 задад тутнаа эхэллээ. Хөдөлмөрийн баатар улсын сайн малчин мал аж ахуйн салбарт үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа хөдөлмөрчид нэгд орчуулж мал аж ахуйн салбарт тулгамжийн асуудлаа хэлэлцлээ. Эндээс бэлдсэн мэдээллээр мэдээллийн хөтөлбөр үргэлжлэнэ. Манай аймаг нь 23 сая толгой малтай бөгөөд жил ирэх тусам малын тоо толгой өсгийн хэрээр бэлчээрийн даац хэвтэрж байгааг малчид хэлж байна. Аймгийн бэлчээрийн усан хангамж муу нийт бэлчээрийн 43%-ийг усжуулжээ. Малчид усаа дагаж малаа бэлчээдэг тул бэлчээрийн даац хэвтэрж байна гэдгийг мэрэгжилтэнгүүд хэлж байна. Энэ удаагийн зөвлөгөөнөөс бид үндсэн 3 баримтчгийг гаргахаар 3 баримтчгийн туслыг хэлэлцүүлж байна. Эхнийх нь бол аймгийн малчин хөтөлбөр гэж аймгийн хэмжээнд мал аж ахуйн салбар малчтын дунд тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх ийм зорилготой аймгийн малчин гэдэг төлбөрийг бол төслийн бол хэлэлцүүлээд явж байна. Хоёр дахь нь бол аймгийн хэмжээнд дагаж мөрдөх жишг журам 2-ыг гаргахаар явж байгаа. Энэ нь бол өвлжин аваржааны доорх газрыг хөрвчлөх ашиглахтай холбогдсон одоо үүсч байгаа харилцааг зохицуулах журам. Хоёр дахь нь бол одоо орон нутгийн улсын төсвийн оронгоор бэлчээр өсчүүлэлтийн зорилтоор гаргаж байгаа гүн өрөмийн бол инженерийн эзтэй удагуудыг эзэмших ашиглагтай холбоотой үүсч байгаа харилцааг зохицуулах ийм жишг журам гэдэг 2 жишг журам нэг дэд хөтөлбөрийг бол малчтынхаа төлөөллөөр бол хэлэлцүүлж байгаамаа. Аймгийн хэмжээнд л бол 16 оны жилийн эцсийн байдлаар бэлчээр өсчүүлэлтийг 43.4%-тай нийт одоо бэлчээрийн төлбөрийн 43.4% өсчүүлэгдсэн. Усан хангамжийн хөдөлгөөс хүрэлцээ муутай байдаг. 2012 оны малчтын зөвлөгөөнөөс хойш усан хангамжийг нэмэгдүүлэх зорилгоор жил болгон баруун зүүн бүсийн сумдад бол 15-аас доошгүй инженерийн эзтэй удаагийн орон нутгийн төсвийн өрөнгөөр бол гаргаж байгаа. Бусад одоо уул уурхай болон төсөл хөтөлбөр сум хөгжүүлэх сангийн өрөнгөөр бол жил бүр тодорхой удаагуудыг гаргадаг ч одоо усчлалтын хувьд бол жилдээ 1 орчим хувиар нэмэгдэж ингэж явж байгаа. Хэлийн зурс нутаг говь өрөөгөө бол бас
усан хангамжих тааруу муутай. Одоо сүүлийн жилүүдэд бол бас газрын гүний ус бол одоо бүр их гүнлүү гарна. Одоо бараг 100 метрээс дээш өрнөж үйж ус гардаг ийм байдал бий болж байна. Өнгөний одоо ил задгаа ус болог шанд бол бас зарим нэг болог шандууд ил задгаа уснууд ширгэж байгаа юм хандлага байгаа. Энэ утгаараа бас усан хангамж бас хөрөлцөө бол муутай байдаг. Өнөөдрийн өдөөс өмнө салбар хэлэлцүүлгээр бол малчтын тавьж байгаа гол асуудал бол өлжөө бууц, бэлчээрийн одоо хөлийн засгийн маргаантай асуудлууд, усан хангамжийн одоо хөрөлцөөний асуудал, малчтын хүүхдийн одоо амралттай холбоотой мөн одоо залуу малчтын одоо талаар баримтлах бодлого, залуу малчтын залгамж чалааг төрүүлэхтэй холбогдсон асуудлыг л голчлон ярьж байна. Мөн дээрээс нь бас малчтын эрүүл мэндийн талаар бас яригдчих байна. Малчид хөдөлмөрчид малын хөлийн татвараа төлөхийг дэмжиж бид төрдөө өгч эргээд хариуцлагатай байхыг шаардаж мал аж ахуйн салбартаа ахиц дэвшил гарна гэдгийг онцоллоо. Мөн тэд махны үйлдвэртэй болох уул уурхайгаас үүдсэн тоосчлт, бэлчээр талхалтыг бууруулах нөхөн сэргээлт хийх, уул уурхай нийгмийн хариуцлагыг өндөржүүлэх, малчид иргэдтэй уурхайн удирдлагууд уулзаж хамтран ажиллаж санал бодлыг нь сонсдог байх асуудлыг хөндөж ярилцлаа. Бид нарын ерөн тулгамдж байгаа асуудлууд ерөн нэлээд төр засгийн анхаарал зэгсэн орцол юм шиг байлаа. Энэ малыг одоо эдийн засгийн эргэлтэнд яралт оруулах, цаг өндөрсөн нөхцөлд ингэж одоо өхүүлээд одоо ингээд эдийн засгийн эргэлтэнд орохгүйгээр ингээд аль шиг одоо 2 жилийн зутнаас л одоо 10-10 сая малаа л одоо аль шиг л одоо хүүлж байсан шүү дээ. Энэ төрөлжлөгөн төр гашуун сургамжийн тэр бол одоо энэ төр засаг бас анхаарч одоо эдийн засгийн эргүүлэн махыг экспортлох, арьс түүхүүдийн одоо бас үнэтэй зах зээл борлуулж өгөх энэ талаар энэ төр бас нэлээд бодлого боловсруулж цаг өндөрхөөс өмнө хэрэгжүүл малчин байтанд бас их л хэрэгтэй л болгох намтай л байна. Энэ залуу малчны зөвлөгөө хийгээд чинь цаашаа үр шиг хэмээ өгөх бах, малчин олон болох бах. Залуу малчнаа жаахан засаг төрөөс жаахан дэмжүүлж санагдаад байна хэрэг. Малын чанар өгсгааг сайжруулж байгаа тийм хүүхдүүд бол олон байгаа л да. Энэхүү зөвлөгөөнөөс зөвлөмж гарган холбогдох албаны хүмүүст хүргүүлэн бодит ажил болгосноор уг зөвлөгөөний үр дүн гарна гэж үзэж байна. Дараагийн мэдээ сургуулийн өмнөх боловсролын багш нарын дунд туршлага солилцох уулзалт боллоо. Энэхүү арга хэмжээг манай аймгийн 9-р цэцэрлэгээс зохион байгуулсан байна. Уг үйл ажиллагаанд 8, 9, 23, 26 дугаар цэцэрлэг болон Хамбогдын 21, 22 дугаар цэцэрлэгүүд оролцлоо. Цэцэрлэг бүрээс 3 багш нар хүрэлцэн ирж нийт 30 гаруй хүмүүсийг хамруулжээ. Энэхүү уулзалтаа багш дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэх, багшийн ур чадварыг нэмэгдүүлэх зорилгоор зохион байгуулсан байна. Багшаа хөгжүүлэх, багш дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэх, арга зүйг одоо түгээн дэлгэрүүлэх, заадгүй багшийн үйл ажиллагааг бас сурталчлах ийм зорилгоор өнөөдөр үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Тэгээд багшаасаа суралцсан арга зүйг өндөр хүүхэд хөгжүүлж байгаа арга зүйг түгээн дэлгэрүүлэх ийм зорилготой явж байгаа. За ер нь тэгээд зохион байгуулж байгаа ажлууд маань бол одоо жил-жилдээ сайжраал яваа тий яг зүгээр түрүү зааж ирсэн юмнуудаар бол дараагийнхаа алдаа гарахгүй байх нь хамгийн чухал байдаг. Тэгээд хилцүүлгийг бол бид нар хийдэг байгаа. Тэгээд сайн үйл ажиллагааныхаа дараа хилцүүлгээ явуулна. Тэгээд хилцүүлгээс бас одоо багш маань одоо багшаад нь цаашдаа анхаарахаар зүйл юу гэдэг, давуу тал нь юу гэдэг бид бол хилцүүлгээр ингэж хэлцэж байгаа шүү дээ. Тус үйл ажиллагаанд 9-р цэцэрлэгийн хүүхдүүдийн урлагийн тоглолт болсон бөгөөд цэцэрлэгийн багш нарын дунд ур чадварын тэмцээн болсон байна. Хамбогд цамын 21-р цэцэрлэг нь 5 бүлэгтэйгээр 170 гаруй хүүхэдтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Бид нар тэгээд 2017-аас 18 оны хичээлийн жил сургалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлж хүүхэд нэг бүрийг тоглонгоос суралцах үйл явцад суралцуулж байгаа. Тэгээд энэ сурчлага үйл ажиллагаанаас бас туршлага хоригдлуулж үйл ажиллагаандаа хэрэглэн гэдэгт бас итгэлтэй байгаа. Төвийн 2 дугаар курсын жуулын уулзалтанд сайн хичээлийн үйл ажиллагаа заахад хүрэлцэн ирсэн байгаа. За энэ үйл ажиллагааны болохоор давуу чанар гэвэл бас багш ажлын байран дээр хөгжих, тэгээд багш хөгжлийн тэр цөм хөтөлбөрийн үйл ажиллагааг сайжруулах, цөм хөтөлбөрийн үйл ажиллагааг явуулахад бас үр дүн өгж байгаа ийм үйл ажиллагаа байна. Багш бүрийн эзэмссэн арга зүй технологиг бусдад түгээн дэлгэрүүлэх, бусдаас суралцаж санал бодлоо хуваалцах боломжийг бүрдүүлэх зорилгоор энэ сарын 30-ны өдөр зохион байгууллаа. Мөн хүүхдийн ахиц хөгжлийг хэрхэн хөтлөх, хүүхдийн эзэмсэн чадвар дадлууд, анги бүлгийн сургалтын орчинтой танилцуулах арга хэмжээг зохион байгуулан багш нар туршлага мэдээлэлээ солилцсон байна.
Бүсийн онцлог эмчилгээний төвдөр Ахмад наснуудад эрүүл мэндийн үзлэг хийж байна. Энэхүү үзлэг нь 7 хоногийн хугацаатай үргэлжлэх бөгөөд одоогоор 6 дугаар багийн иргэд хамрагдаж байна. Бид хамтдаа аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт Ахмад насны эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах хэд хэдэн заалт оруулсан байгаа лээ. Түүний нэг нь Ахмад насны эрүүл мэндийн үн төлбөргүй үзэлгийг 11-р сарын 26-ны өдрөөс энэ сарын 4-ний өдөр хүртэл хийж байна. Үзлэг аймгийн бүсийн онцлог эмчилгээний төвд болж байгаа юм. Ирж байгаа ахмадууд бол харьцангуйгаар өвчлөлийн хувьд бол нэг шинээр нэг тийм одоо янз бүрийн тийм хүнд өвчин бүртгэгдсэнгүй архаг хууч өвчтэй тиймэрхүү л явж байна. Одоо эхогч нэг өлөн харах учраас өлөөний 9 цагаас өдрийн 1 цаг хүртэл харж байгаа. Энд ирж байгаа ахмад бол ер нь бол дандаа нөгөө өөрөө босоод ирээх чадвартай тийм ахмадууд. Тийм одоо хэвтрийн ч гэдэм үү одоо хөгжлийн бэрхшээлтэй нэгэн тийм хүмүүс бол бараг ирэхгүй байна. Уг үзлэгт ахмадууд итвэх сайтай хамрагдаж байгаа бөгөөд иргэдэд мэдээллийг хурдан шуурхай хүргэсэнд мөн энэхүү үйл ажиллагааг санаачлан явуулсан удирдлагуудаа талархаж байгаа ахмадууд хэлж байлаа. Өнөөдөр миний хувьд өглөө 9 цагт ирээд бүх шинжилгээг өгөөд бүх үзүүлэлтийг харуулдаг бүх мань бүгдийг үзүүлчлээ. Сайхан маш сэтгэл сайхан байна. За юуны өмнө энэ ард түмнийхээ эрүүл энхийн төлөө энэ аймаг даяар ингэж анхаарч ахмад наснуудыг ингэж үзлэг үйлчилгээнд оруулж байгаа явдалд талархаж байгаагаа илэрхийлэх байна. Баг багаар нь хуваарлаад ингэж ээлжээр оруулж байгаа юм байна. За сэтгэл өндөр байна. Энэхүү үзэлгээр мэс засал, үе мөч, дүр санчилгоо, дотор зүрх судас мэдрэл, нүд чих, хамар хоолой, арьс харшил зэрэг үзлэг онцлогоо хийж байгаа бөгөөд ахмадуудаа зөвлөгөө өгч байна. Мөн 70 задах хотын 8 багийн ахмадуудыг хамруулсан бөгөөд нэг өдөрт нэг багийн иргэдийг үзэж байгаа жээ. Өдөрт дунджаар нэг кабинетэд 30-аас 40 ахмад үйлчлүүлж байгаа юм байна. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрийг сонгон үздэг үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ 2017 оноос 2018 оны хичээлийн жил сургуулиас завсарсан 62 хүүхэд ерөнхий боловсрол эзэмшихээр суралцж байна. Сургууль завсарсан 62 хүүхдэд ерөнхий боловсрол олгохоор дүүцүүлэх сургалтын хөтөлбөрийн дагуу насан туршийн боловсролын төвийн багш нар ажиллаж байна. Дээр хүүхдүүдийн 14 нь бага боловсрол, 48 нь суурь боловсрол эзэмшихээр суралцж байна. Тэдний 11 хичээлийн жилд 9-р ангиа төгсөх юм байна. Өнгөрсөн онд бага суурь боловсролд нийт 105 хүүхэд суралцснаас бага боловсролд 25, суурь боловсролд 80 хүүхэд дүүцүүлэх сургалтанд хамрагдсан байна. За боловсрол сайжлын ухааны яамнаас 2007 онд гарсан дүйцэн хөтөлбөр сургалт явуулах журам гэж байдаг. За энэхүү журмын дагуу насан туршийн боловсролын төв дээр сургууль завсардсан бол одоо сургуулиас гадуур хүүхэд залуучуудад бага суурь боловсролыг нөхөн болгох дүйцэн хөтөлбөрийн сургалтуудыг бүтгэн одоо зохион байгуулж явж байна. За мөн одоо бид бүхэн 2012-аас 2017 онд бол дүйцэн хөтөлбөрийн сургалтаар 83 хүүхдийг бид бүхэн одоо 9-р анги төгсгөж ингэж одоо суурь боловсролын эзэмшүүлж ажил амьдралдаа ингэ залгуулсан байдیں۔ Тэгээд эдгээр хүүхдүүдээ бид бүхэн одоо бас 9-р анги төгсгөө явуулчихдаг. Аль болохоор одоо цаашид суралцах ажил эрхлэх бас боломж дээр нь анхаарч одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв за одоогор политехникийн коллеж одоо мэрэгжлийн ангиудад ингээ мэрэгжлийн боловсрол олгох тал дээр бид бүхэн бас жуулчилж өгч ингэ хүүхдүүдэд оруулж бас ингэж анхаарч ажилладаг. 2012 оноос хойш дүүцүүлэх сургалтын хөтөлбөрөөр дамжуулан 83 хүүхэд 9-р ангиа төгссөн бөгөөд тэдний 27 нь коллежид элсэн суралцж байгаамаа. Насан туршийн боловсролын төвөөс ерөнхий боловсрол олгохоор 7 ажилтан аймгийн төвд ажиллаж байдаг бол сумын ерөнхий боловсролын сургууль бүрийг түшиглэн 15 багш сургуулиас завсарсан хүүхдүүдэд боловсрол олгохоор ажилладаг байна. Энэ хичээлийн жил суралцж байгаа 62 хүүхдийн 24 нэмэгтэй, бусд нь эрэгтэй хүүхдүүд. Ерөнхий боловсролын хичээлийн хөтөлбөрийн 70% дүүцүүлэн танхимаар болон бие даах хэлбэрээр сургалтыг явуулдаг байна. Өмнөговь аймагт болж байгаа мэдээлэлээс бэлтгэн хүргэдэг говийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай эрхэм үзэгчтэй.